Бавуугийн лхагва сүрэн үр минь үүрийн туяаны үр минь. Үр минь үүрийн туяаны үр минь. Эмээл дээр эн дэрвүүлэж дэргэдэн шулгануулж өсгөсөн үр минь. Аавын эр бурхан харцаг минь. Энэрэлийн ханхар өвөр дээр чинь эцсийнхээ амьсгалыг хураах хүү минь. Чамайг төрөхөд аав нь нарны аймгийн есөн гаригийг арав боллоо гэж тоолж, насны буулган дор үртэй хүн үхэшгүй гэдгийг ухаарсан юм. Нуур нэвтлэх сарны гэрэлд ээжийнхээ хөхийг хөхөж байхдаа миний хүү нум шиг бөхийсөн сайхан удмын мөчирт зүүсэн бөмбөрцөг шиг харагддагсан. Дэлхийн үр минь ааг тайхан нар минь. Үнэгчлээд уйлахад чинь аав нь сэрдэггүй байснаа нуух юун. Уй уйхан өвдөхөд чинь эзгүй байснаа цагаатахгүй. Энэ орчлонд юунаас өртөж хүн болоосой гэсэндээ эсгий үнэгийг чинь хайчилж суухдаа аав нь бодож суулаа. Төр тэргүүлэхгүй ч миний хүү зөв яваасай билээ гэсэндээ төмөр дөрөөгийн чинь ээжийн чинь сүүнд мөлийтөл милаасан. Онож алдахын орчлонд хөлөөн олохын тэнцвэр, олонныхоо дунд туг шиг явахын ухаан, эгэл түмнэн гэсэн өрөвч нинжин сэтгэл их сайхан орныхоо төлөө сумнаас зүрхжсэн нуухгүй зориг эс бүхэнд чинь шингэг гэж ээжий тань өлгийг чинь хөдөлгөсөн байж таарна. Ийм л явж эс чадвал эцэг чинь хожим нь булшин доороо ч даарна шүү үр минь.